За л угаас энэ дэгэм бичлэгээр Blox руу тоглож байна. Ойр Blox руу тоглоогүй жоохон марцсан байна. Гэтэ шинэ update гарсан мэдээж шинэ update ууд гараад маш гоё юусан байгаа. Тэгээ энэ удаагийн бичлэгээр юу их вэ гэхээр Eagle Fruit гэдэг нөгөө нэг Falcon Fruit маань шинжлэхдээ Eagle болсон. Тэгээ тэрийг showcase хийж үзнэ. Ой нөгөө barrier юм болсон шүү дээ. Creation за Eagle энэ байна. Жоон дээшлсэн байлээ. За Eagle Fruit-ийг өнөөдөр өдлөө showcase хийж турш үзнэ. За харъя. What? Ямар жижигхэн болсон юм бэ энэ? Ийм жижигхэн байлаа юу үлээ? Бүр амар жижиг харагдаад бүр гартай адилхан. Бусдад амар том байдаг үстэй. За мэдгүй. За юу ч гэсэн идий. За идий. За нөгөө skin гээд байсан тэрийг тэр гараад ирлээ. Ямар том залуучтай юм бэ энэ бүр. Амар шүү дээ. Би бол level нэртгэн нэмсэн байсан бол бас л. Eagle skin гинэ. Оо нөгөө skin үүд нь байна. Цэнхэр болгож болох юм байна. Цагаан болгож болно гэд. За ийм л юм байна ер нь бол. За идлээ. Үйц нэг хальт нэг хэдэн цэрэг алаад нэг farm ди. Gemstar гэсэн чи мөнгө байдгүй. За энэ ер нь бол шууд ингээд мэдээж эм нэгтэй шууд mouse нэгтэй шууд ингээд далаар дараад байвал шууд алчдаг юм билий. Тэн Wither meter гэдэг нь их сүл тэр нь дуустсан юм билий нөө дараад хар. Тийм байна. Wind burst гэдэг энэ яг гайгүй. Тэгээ өндөрт байгаад ингээд удаан дараал авах юм бол агаар дээрээс баг буухгүй тэгээ тэнд байгаа л гэм билий. Гэтэ яг нэг лимиттэй л дээ. Нөгөө дараагийн skill нэчлээ. Wither Storm үний. За энэ нэг сайн харагдахгүй байна. Жохон нэг шинээр орж байгаа ч юм аа шинийг сонирн болсон болохоор унших гэж бөө юм болоод. Тэгээд нэг boss салъя. Тэгэхгүй нь арайчтай энэ бүр. Чи C2 дээр болохоор нэмэгддэггүй. Тэр нэг юу яасан гэсэн нөгөө нэг C1, C2, C3 руу ороход нөгөө нэг юм уншдаг штэ. Тэр нь жоохон хурдан болсон гэсэн. Тэг яг би нөгөө анх C1 дээр төрөө C2 руу орохдоо нэг өмнө нь бол амар удаан байсан. Нэг data муу тэгээд хамгийн муу амар гацаад амар уддаг байсан. Бараг 1 минут тэр болдог байсан. Тэг энэ удаа яасан мэдэхгүй нөгөө шинжлэгдсэн гэдэг шууд бараг 10 секунд дотор л орсон. Тэг би бүр гайхаад заад згээл. Йоо яасан. Ашгүй. За энэ C3 явъя. За guys C3 ороод ирлээ. Тэгсэн чинь нөгөө нэг шинэ creation fruit гэх нэг barrier fruit нэм болоод энэ хүн бараг байшин барьсан байдаг гинэ энэ дотор бүр. Яаж барьд юм бол дараагийн бичлэг дээр barrier fruit буюу нөгөө нэг creation fruit-ыг үзнэ. За зэдлээ нэг цэрэг алъя. Тэгээ нэг алах гэж та боо юм болчихно. Нэмэгдэх гэж удаан юм байна да. За жоохон farm дот. Яг skill үүдийг би эхэндээ зүгээр өөрөө ингээд дараа яваад байгаа. Тэгээ дараа нь бол бүгдийг нь харна. За мэртэс нэг skill нээсэн. Тэмээ ингээд амар гацаад баахан үхээд байсан бохгүй юу? Цэрэгнүүд нь. Ээжээд амар гацаад тэ нөгөө нэг юу яаж байгаа болохоор нөгөө нэг шинэ update гарсан болохоор нөгөө нэг баахан хүмүүс тоглоод хүнд яаж байгаа нөгөө нэг би нөгөө юуг нь харсан чинь бүр сая 200 илүү амар хүмүүс тоглож исэн. Тийм болохоор амар гацаадсан байхгүй. Тийм мэтээс ашгүй гэж нэг гацсан байр байж нэг boss алаад. Тэгээ одоо ингээд V skill нээж байгаа юм да. Шинээр. Тэгээ сая бол гацаад ороод ирсэн. Гацаад гараад бүр буцаа ороод ирсэн. За тэгээ V skill нь яг бас гайгүй мөлий. Нэг dragon өдөр шиг нөгөө dragon ы нөгөө нэг сими гэдэг нэг амар олоодоо шүршдэгтэй адилхан амар гоё юм билээ. Энэ минь бол зүгээр dragon ы skill үүд байгаа сте бүр. Зүгээр аваал өргөөл газар сийдэж байгаа байхгүй. Тэгээ миний хэн бол амар гацчихсэн. Тэгээ нэг ганц boss аль юм аль гээд сервер дээр солиод үзүүнс boss ч байхгүй. Тэгээ баахан хүмүүс нөгөө нэг битүү юу ашиглаж байгаа болохоор битүү ороо тэгээ баахан нэг тоглоомоор нөгөө нэг баахан юм ашиглаад тэгээд мэдгүй нөгөө миний ингээд утасны юм уу даахгүй ч юм уу мэдгүй амар гацаадсан. Тэгээ зарим хүмүүс өөрчлөгдсөн билээ. Мэдээж level ихсэн. Level 2600 хаа болоод 2650 болсон. Тэрийг ч яг хүмүүс мэдж байгаа хөө. Тэгээ саяны сая хийсэн чинь дараагийн бичлэг дээр шууд barrier fruit буюу fab нөө хил амаар услах. Barrier fruit буюу condition юу юм, condition, what the fuck. За, мэдгүй, юу лээ? Тэр fruit ыг юу лээ? За, мэдгүй, нөгөө barrier шинжлэгдсэн тэрийг үзтээ. Condition бат явт. Тэр нь боли, энд энд яха боли. Оо, миний home юу юм дээр ш, mansion дээр шүү дээ. Би энэ port дээр байгаа болов уу гэж port дээр яваадсан шин. Тэр mansion дээр ирсэн байна. За, mansion дээр ч л бас хэвээрэл байгаа л та. Тэр сар болгон update гаргана гэдсэн Blox Fruit гэсэн чинь юу вэ? Өнөө нөө шинэ юугээр update, barrier ын update дээр шууд ингээд хаалга барьсан юм шин. Нэг одоо яаж гарах юм бэ? За, skill ээ гэдэг. Ви skill ээ. Юу ашгүй эвдээ гараад гарчлаа. Зүгээр нэг хүн хан ман бариад байшин барьж идэг. Энийг яаж барьд юм бэ? Дараагийн бичлэг дээр л үзэхээс. Тэг сүүлийн мас, сүүлийн мас, guys, сүүлийн мас, сүүлийн сүүлийн мас ёо. Хил амар ослоод. Хэцүүтэй. Сүүлийн мас штэ. Би ч skill үүд нь үзсэн л дээ, бүх skill үүдээ. Тэгээ дараа нь яг бүтэн их сайн хараад үзнэ. Энд энэ удаа зүгээр шууд ингээд хамаагүй нөө нэг юм юм алах га шууд дараад skill дээрээ дараад байгаа болохоор мэдж байгаа. За, мой, yes. За, 150 мас. За guys, болсон. Шүү гэж 150 мас хүргэлээ. Жин гацаад гарч ороод баахан серверээр орлоо. Энэ ч яг хуу private server дээр байгаа. За, тий тий. Тэгээд эхний skill option өнөө цогтгийн турч үзье, эхний skill биш. Энэ амар гоё юм билээ. Тэгээд тэр нэг метр нь ингээд дуус хүртэл ингээд дараа л гэж болно. Тэгээд энэ ингээд spam д гэсэн үг л дээ. Ингээд тэр метр нь дуус хүртэл. Тэгээд spam даа л байна. Тэгээд метр нь дуусчвал нэг юу байх болчихно. За, wind бүр техник skill бол ингээд бахан зүсдэм билээ. Амар олноор. Тэгээд чи нэг дахиад харъя, дахиад харъя, дахиад харъя, дахиад харъя. Дахиад харъя. За, wind burst жоохон удаан дарж үзэх үү. За. Тэг ингээд амар ингээ олноор шууд ингээд зүсээ явж илээ. Шууд шууд ингээд амар олноор шууд зүсэл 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 явж илээ. Гэтэ энэ нь бол угаасаа top нэгтэй. За, чи хоёрдугаар skill ийг туршиж үзье. Оо, тэг зөхөйч. Тэгээ жихлийн нэг нэг гоё харж марах юм. За, тэр яг хөхлө хоёрдугаар skill. Хоёрдугаар skill нь ингээ юу байгаад л өөрөө шилжиж чичээ зөхиод ах шиг үлээ. Тэгээ skill үүд нэр сарыг. Энэ бол угаасаа ингээ ойлгомжтой зүснэ. Дараа чинь би энэ хоёрдугаар skill X нь хараад, X нь хараад. Тэг ингээд өөрөө ингээд шууд зүсээ яваад ах шиг үлээ. Би л тэгж л өөрөө гинт байхгүй бол амар олон зүсээ. Энэ бол угаасаа тэгээд дараагийн skill тэй адилхан. Гэтэ дараагийн мэдээж амар гоё. Тэгэхээр барьж явсаа шийдэж мэдээд. Энэ бол зүгээр бас яг барьж шийдэж л байгаа л та. Гэтэ л бас л. Тэгээ жоохон уншуулъя. За, тэгэхээр харъя, дахиад харъя. За, ингэж барьж аваад хөөргөөд газар шийднэ. Энэ бас гайгүй гоё байхгүй. Тэгээд л шууд V-г нь үзье. За, V нь угаасаа ойлгомжтой. Тэгээд шууд ааш очиод хойноо нэг юм зүсээд үлдээж байгаа. Тэсрээд ч юм уу. Тэг үлдээж байгаа. Тэгээд л нэг дахиад нэг гоёор харъя заяа. Энийг энэ энэ айгуу гоё байгаа маань. Яг нэг dragon skill хийж байгаа юм шиг гоё ярагдаад. За, жоохон хүлээч. V-наас унших гэж бодох юм байна л та. За, гэтээ яг зарыг. Тэг юм пүү, ямар холд ажиллаж байна бүр. Холд ажиллаад хойноо шууд юм үлдээж шин бүр. Амар юм байна. За, адил одоо яг энийг шалчих. Нэлээ явуулах. За, адил одоо нөө юу турч үзье. Сүүл нэс skill. Flight-ийг үзье. Нисэн. Юу нэмэр гоё нисэн юм шүү. Яа, дээшлэх гэж. А, дээшлэх зүгээр ингээд ингэж дээшлэж тийм ээ. Би нөгөө нэг space-ээ дараад дээшлж нэ гэж үзсэн. Тэг шүү дээрээсээ зогссон. Вау. Нэгтээ тэр метр нь байгааг бол бүр битүү spam дах байсан шүү зүгээр. Амар болоо дараал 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 алчих юм билээ. Тэг дээрээс skill хийж болно шин ч одоо. Йоо, энэ минь бүр амар байна. Тэгсэн ингээд дээрээс зөхиод байна. Яа, энэ бас амар болж тээ. Яаж тэр skin авд юм бол? Нэг өөр өнгө мөнгөтэй болгоод. За, тэр нь бол гоё юм байна. За, тэгээд энэ дэмсгийнээр дуслаа. За, тэр нь бол амар гоё юутэй. Тийм. Гадна үзэмж эдэр нь гоё болсон байна. Тэгээд үзсэн хүмүүстээ баярлалаа. Гарахтаа like болон subscribe дараарай. За, тэгээд bye.